Улсын хурлын гишүүн Жаргал сайхны зол жаргал. За энэ ерөнхий сайдын бичгээр парламентын тогтолцоог төгөлдржүүлэх гэж байгаа. Тэгээд гишүүдийн яриаг сонсоод байхад ер нь аль тал нь парламент бол бигчих ёстой гэд байна. Тэрийг сонсоход бол их таатай байна. Би бас тэгж боддог, итгэдэг юм. Гэхдээ нэг ялгаа байна. Парламент яавал бигчих вэ? Хизээ бигчих вэ гэж. Миний ажигласан дүгнэснээр бол 90 гаруй хувь нь нийлээд засгийн газар хамтраад байгуулчихаар парламент захирдаг, чиглүүлдэг болцдог юм байна. Нэлээд л олон өнцгүүд хүмүүс ярьсан. Миний хувьд гол анзаарсан зүйл нь юу гэхээр нөгөө партрийн тухай асуудал. Энэ байр суурь бас тодгож хэлэх зүг баг. Хил холболтыг маш өндөр хуваар дэмжсэн парламент үнэхээр Монгол улс чухал ойлгож байгаа. Тэгээд тэрнийг дагаад хил холболтын төлбөрийг төлөхдөө нүүрсийг зөвхөн биржээр биш тусгай нөхцлөөр нийлүүлнэ гэдэг өөрчлөлтийг хуульд оруулж ирэх ёстой байсан. Тэр уул уурхайн тухай биржийн хууль дээрээ хил холболт биш нийгэм эдийн засагт ач холбогдолтой төслүүдийг төрөл бүрийн ашигт малтмараар баартагдж болно гэдэг санаа орж ирээд нэлээд шугам болоо буцсан. Тэгээ энэ ингээд дараа нь бас өөр байдлаар гишүүд яриад бариад яваад байгаа. Тэгэхээр энийг юу гэж харж байна вэ гэхээр одоо бүсүүдэд хөгжүүлнэ. Тэр бүсүүд дээр хөгжүүлэх мега төслүүд тодорхойгүй томьёолт нь нийлүүлээд бодох юм бол энэ Монгол улс чинь 30 гаруй их найт төгрөгийн төсөвтэй. Тэр төслүүд маань бол мэдхгүй магадгүй 100 200 их найт бол. Ийм хэмжээний янз бүрийн үр ашигтай ашиггүй мэдэгдэхгүй бүтээн байгуулалтуудыг том дүнгээр баартаад хэдэн төгрөгөөр юу хийлгээд хэдэн төгрөгөөр түүхийдээ зараад хин тэрийг хийж бүтээгээд тэгээд тэр Монголын нэгдсэн төсөвтэй улсын сангаас хамаагүй том юмнууд ингээ ялтаас гадуур явах эрсдэл байна гэж харсан. Энэ бол Монголд бол бас хэрвээ энэ чигээр явах юм бол аюултай. Гэтэл энийг сериозны ярьж мэтгэлцэх ийм талбар бол хангалттай болсон байна. Ягаад тэгэхээр зэрэг 90% нь хамтарсан засаг дор зарим нь бол санаатай, зарим нь санаандгүй ингээд ярьж байгаа биз. Тийм учраас ер нь асуудлыг ярих цаг нь болсон байна. Гэдэг итгэл үнэмшлэр огцрох шаардлага бол нэгдэж гараа шиг зурсан байх. Тэгэд одоо 120 гишүүнтэй парламент бол анх удаага Монголын түүхэнд. Тэгээ холимог парламент. Би бол энэ 120 гишүүнтэй парламент тийм сул одоо ерөө хамтарсан засаг байхгүй бол хямрал дор нэдэр гэж юусоо бодохгүй байгаа. Ерөнхий сайд өөрөө манлайлж энэ мэрэгжлийн хүмүүсийг жагсаалтанд оруулж ирсэн. Би бол тэр хүмүүсийг шал өөр өнцгтөө ярьж байгааг ч анзаарч байгаа. Тэгээд энэ бол амьд мэтгэлцээ ингээд цаашдаа өргөжлөд явна гэж бодож байна. Энэ өөрчлөлтийг хийхин тулд зөндөөл юм болсон хүн намын залуучууд бид нар бас зөндөөл өвөл эдэр юусын үүднэр хүмүүс тайлбарлаад гар үсэг цуглуулаад хаасаагүй ажилласан. Үр дүнд нь ийм үр дүн хүрсэн. Би бол энийг бол цаашдаа ажиллана гэж бодож байгаа. Зөвхөн нэг жишээ хэлэхэд 24 оны хаврын чуулганаар 240 хууль баталснаас талыг нь нэг өдөр 28 бие даасан хууль тэгээ 100 гаруй хууль нэг өдөр баталсан баг. Тэгээ хэдхэн минутанд нэг хууль батлаад байсан байгаа 6 сарын 5-нд. Тэгэхээр ийм тохиолдол энэ парламентаар бол гарахгүй. Тэгээд ч цаашдаа тэр жишээ болгоод бид нар ярьж исэн Шинэ Зеланд байна уу, Европын улсуудын парламентын тэнцвэртэй баланстай хүчний балансууд нь хоёр хуваагдаж нийлж салдаг асуудлаа шийдвэрлэхэд бол араас нь явдаг энэ рүүгээ л явсан дээр.